Хувилах үсэг навдар салаар төгссөн үйл үгийн үндс нь. За, нэг К нэг К гэдэг нь чухал. Хувилах үсэг навдар салаар төгссөн үйл үгийн үндс нь яган молор болон. Яган молор болон эсхий эшгүй гэсэн хувилгагч үсгээр. Эсхий эшгүй гэсэн хувилгагч үсгээр эхэлсэн дагавар нөхцөл залгахад. Эхэлсэн дагавар нөхцөл залгахад холбох эгшиг. Л М Ө Г Л. Холбох эгшиг у ү буюу гэдэс жийрэглэнэ. О Л М. У ү буюу гэдэс жийрэглэнэ. Үүнийг холбох эгшигийн дүрэм гэнэ. Ж Л М. Л Болсон. За, нэгтэн хэрэв ямар нэгэн үйл үгийг. Би надад Хэрэв ямар нэгэн үйл үгийг гийгүүлэгч буюу холбох эгшигээр төгссөн гэж үзвэл, хувилах үсгээр төгссөн гэж үзвэл гийгүүлэгч буюу хувилах үсгээр төгссөн гэж үзвэл тухайн үг нь үйлийн бусдаар үйлдүүлж хэвийн га дагавраар хувилж байх ёстой. Хэвийн га дагавраар хувилж байх ёстой. За, жишээ нь гэх юм бол одоо энэ хүр гээд үйл үгэн дээр га гэ буюу гэ нөхцөл залгахад хүр гэ гээд. Буцал гээд үйл үгэн дээр га нөхцөл залгаад буцалга. Цад гээд үйл үгэн дээр га нөхцөл залгаад.